Тэгээд дүү гарч байна. Юу лээ? Hi guys, welcome to my channel. My word. Йоо, тэгээ би юу гэх юм? Hi guys. Hi guys. Оо, ямар тэнэг юм бэ? Hi guys. Сувагт маань тавтай морил. YouTube сувагт маань тавтай морил. Ямар тэнэг юм бэ? Нинжин хараад байна намайг. За. Энэ 7 хоногт би 34 weeks хүрч байгаа. Тэгээд удахгүй шинэхэн бэбигээ өлгийдөж авах цаг маш их ойртсон байна. Тийм болохоор тэрнээс өмнө бичлэгээ хийх гээд энд сууж байна. Shein-ээс анх удаагаа бараа захиалж үзсэн. Ямархуу ирснийг нь одоо бүгдээр хамтдаа unboxing хийцгээе. Нийтдээ 1 2 3 4 юм захиалсан мó? 5 юм захиалсан юм байна нийтдээ. За, таван төрлийн хувцас захиалсан. Тэгээд энэ тав маань яг нийлээд хэд болсныг нь би дараагаар нь энд оруулчихъя. Тэгээд бас дээрэс нь тус бүрийнх нь үнийг нь оруулахыг хичээе. Тэгээ одоо эхнээс нь ахуулаад юу авснаа харлаа. Гэхдээ 14-өөс илүү хоносон юм байна. 14 5 6 хоносон юм уу? Тэгээд яг хаана явж байгаа юм бол, хэзээ ирэх юм бол гээд ер нь хувцас захиалчаад хүлээх мэдрэмж ямарыг та нар мэдэх үү? Аймар удаан хүлээсэн. Бараг яана ирэх юм болов уу гэж сүүл рүүгээ бодсон. Ямар ч гэсэн ирсэн бэ? Хамгийн эхнийх нь бараг юу захиалснаа мартсан байна за. Энэ цараа, энэ аймар дажгүй санагдаж байна надаа. Ийм суналдтай юм байна материал нь. Гэрийн хувцас. Гэрийн хувцас. Гэрийн хувцас. Материал нь яг ийм сунадаг юм байна. Харж байна уу тий? Та бүхний харж байгаачлан. Энэ би ямар харьцмар захиалсан? M юм биш үү? M. M. За, одоо би өмсөөд үзлээ за та нарт. Зэ, хамгийн эхний хувцас маань яг таарч байна. Ямар вэ? Цаашаа. За. Ер нь болохгүй маань тий. За, ийм товчтой ийм хувцас. Энэ бол яг л арзмаараар арьсан юм шиг надад санагдчих. Тэгээд сунадаг материалтай учраас энэ бол аймар хөөрхөн санагдаж байна. Та нарт ямар санагдаж байна? Дол юм. Чулнаа чи. За, өмд нь бас нэг аймар урт биш. Ингэж ингэ. Өмд нь бас аймар урт биш байгаа нь таалагдаж байна. Урт байх юм бол чирэгдээд аймар төвөгтэй байдаг. Бол үнэхээр дажгүй. 10-аас 9. Next one is дараагийн хувцас болохоор энэ юм. Харагдаж байна уу? За, бас гэрийн хувцас. Гэрийн хувцас. Гэрийн хувцас. Тэнэгтдэг байхгүй. Материалыг би ингэж бодож авсан. Яг 100% cotton юм. Миний бодлоор энэ жоохон суналт муутай юм шиг байна. Өмсөж үзцгээе. За, дараагийнх нь болохоор энэ. Ямар байна та нарт? Таалагдж байна уу? Надад бол бас дажгүй. Зах нь юм. Өмд нь бас нэг тийм урт биш. Бага зэрэг яг одоогоор болохоор жоохон барьж гин. Гэз жоохон том байна л даа. Гэхдээ яг дажгүй. Дав. 10-аас 8. Next one. Юу гэдгийг хамтдаа харцгаая. За, энэ бол үнэхээр надаа би бодож исэн материал биш байна. Looks comfy гэхдээ та харцгаая. За, энэ болохоор аймар сул зөөлөн юм байна. Uh-oh. Бид нэг юм гоё том л юм байна. Little Red Riding Hood. Энэ гэхдээ материал нь үнэхээр гоё биш байна. Үнэхээр мяа. Харагдаж байгаа нь гоё харагдаж байгаа боловч мяа. Энэ бол аймар хурдан мөөсрөн за. Аа, за яах вэ? юм байна да. Тэ салхилж малхилж байхдаа өмсөж болох юм байна. 5 оноо. Чи чи 5 оноо. Дараагийн авсан юм болохоор энэ. Хөөрхөн мөн. Гоё байгаад хөөрхөн байгаад Hello World гэх decoration ч юм уу. За, энэ юу вэ? Тэгэхээр тэгээд таарах эсэхийг үнэхээр хэлж мэдэхгүй. Палааж. За, юутай ч өмсөж үзье. Хамгийн сүүлийнх нь энэ. Нэг мөр нь гардаг. Ямар вэ? Нөгөө нэг тэр охидууд ингээд newspaper-т гараад идэв штэ, ингээд pose мose ингээд та тэг ингээд юм гэж. Тэр шиг нь. За, ямар ч л одоогор таарч байна. Pregnancy photoshoot авахуулахдаа өмсөе гэж бодож захиалсан. За, ийм юм. За, энэ яг зурган дээр шиг л юм шиг байна. Йоо, би тэгэхдээ нэр үнэхээр нэг инч толинд хараагүй гэж бод доо. Манайд ийм том толь байхгүй. 0 л том толь байгаа болохоор ерөөсөө харж чадахгүй. Юм байна. Окей. За, дажгүй л харагдаж байна. Энэ би тэгэхдээ үнэхээр толинд харахгүй байгаа болохоор өөрөө ямар харагдаж байгааг мэдэхгүй байгаа шүү. Зүгээр гэж найдаа. Энэ хэдэн зүйлсийг Shein худалдаж авлаа. Баярлалаа. Shein haul амжилттай. За, тэгээд та нарт миний хувцаслалт хамгийн их таалагдаж байна. Коммент бичээрэй. Thank you for watching. Удаан тонгойгоод байсан чинь нуруу өвдөж байна. Bye. Subscribe дарахаа битгий мартаарай..